Энэ шүүх шинжилгээний тухай хууль дээр энэ байгаль орчны хохирлын үнэлгээг шүүх шинжилгээний байгууллага хийх уг байгууллагын бүтц нэгж бий болох талаар тусан байгаа тань л да. Тэгээ энэ байгаль орчныг хамгаалах тухай хуулийн дагуу байгаль орчны төрийн захиргааны байгууллагаас ирэх авсан одоо байгаль орчны наривчлсан үнэлгээ их 131 байгууллага ирэх авсан байгаа даа. Одоо тусгай зөвшөөрөл. Тэгээ энэ ч одоо бараг 1000-аад хүн ажилддаг гэсэн үг байхгүй энэ салбарт. Тэгээ энэ байгууллагуудаас одоо хувийн хөвшлөөс ингээд төрийн байгууллагууд руу энийг ажлыг өгөх гээд байна даа. Тэгээ өгчих юм бол энэ шалтгаан яг юу гэсэн гэдэг нь тодорхойлчмаар байх. Эсвэл одоо энэ мэрэгжлийн байгууллагууд нь буруу зөрүү ийм дүгнэлт гаргаж өгөөд байна уу? А тэр буруу дүгнэлт буруу зөрүү гараад байгаа тэр дүгнэлтээс ямар нэгэн байдлаар хохирол учрсан юм байт юм уу? Гэхдээ ч асуултууд гарч ирээд байна л да. Одоо бид нар чи манай дотоодын нийт бүтээгдэхүүний үндсэндээ бараг 80-90% нь төр эзэлдэг болчиход байгаа шүү дээ энэ бол. Тэгээ хувийн хэвшлээ одоо бид нар чи ер нь ингэж шахаад байдаг. 2013 онд одоо тэр элбэгдөрж гэдэг нөхөр ерөөлөгч байхдаа нөгөө хайгуулын лицензүүд чинь цуцлаад үндсэндээ бараг 400 гаруй аж ахуй нэгж дампуурчсан. Тэгээ одоо яг энэ хуулийг ингээ харах нь би бол одоо харах юм бол хувийн хэвшлэр энэ ажлыг хийхгүй байх л харагдаад байгаа байхгүй. Яг одоо бид ч одоо шин сэргэлтийн хууль гэж яриад байдаг. Шин сэргэлтийн бодлого гэж яриад байдаг. Төр хувийн хэвшлийн түншлэлийн тухай хуулийг хилцээд байдаг. Тэгээ ингээд нэг гараараа дэмжиж нөгөө гараараа ингээд нэг ажлын боомлоод ич болт юм болов уу болт юм бол. Тэгээ энэ асуултанд дэр энэ хариу авчмаар байна. Тэгээ одоо эн чинь бид нэг 2 сарын өмнө чинь бас нэг юм даатгалын хууль хилцээл нэг хэдэн хувийн хэвшлийнхэн даатгалын компаниудыг хамт болгож байгаа л тэр алтан журмын даатгалын төрийн компаниас авч гэж оролцсон шүү дээ. Гэсэн үг л нөхдүүд. Тэгээ одоо нэг ингэж харагдаад байгаа би эсвэл буруу харж иж болох энэ нэг тайлбар авчмаар байна. Багшгийн Нямбатар хөлзөө дотоод иргэн сайд хууль санаачлагч асуулт нэрвэлнэ. За баярлалаа. Гавыг гүшүүнээ сая би танилцуулган дээр айгүй тодорхой үнсэ. Энэ юу гэхээр байгаль орчны үнэлгээг энэ хуулинд зааснаар шүүх шинжилгээний байгууллага болон хувийн секторуд хийж үнэлгээ хийх эрх зүйн орчинг тодорхой болгож өглөө гэсэн нэгдүгээр санааг хэлсэн. Хоёрдугаарт ер нь эрүүг эрх хэн шийдвэрлэх тухай хуульд нэг заалт байдаг. Энэ нь юу гэвэл байцаа шийдэх ажиллагааны бүхэл зардлыг төр хариуцна гэсэн ийм утгатай өгүүлбэр байдаг. Тэгэхээр өнөөдөр хууль бусаар алт олборлсон, байгаль орчин сүйтгсэн, экологийн эсрэг гэмтрэг үүлдсэн маш олон гэмтргүүд хохирлын үнэлгээ гараагүй улмаас шүүхээр шийдэгддэггүй ял завшдаг ийм нөхцөл байдлууд урд нь их гарсан. Хэрэгэн түдгэлзээтэй мөрд майцах газрын экологийн эсрэг гэмтрэгтэй тэмцэх хилцтэр маш олон хэрэгүүд түдгэлзээтэй энтэр байсан нөхцлүүд үүссэн. Бид арга ууй энэ асуудлыг шийдэх зорилгоор өнгөрсөн оны 1-р сарын 1-ээс эхлээд шүүх шинжилгээний байгууллага дээр энэ байгаль орчин экологийн эсрэг үнэлгээний ийм нэгжийг байгуулад явж байгаа. Тэгээ энэ нэгж дээрээ цаашид бид нар яг энэ хуулиараа ийм одоо төрлийн үнэлгээг ийм наривчлалтайгаар хийнэ. А мөн параллельны илүү нарийн мэрэгжил шаардсан тохиолдолд хувийн секторээр байгаль орчинд учирсан хор хохирлын үнэлгээг гаргана гэсэн ийм зохицуултыг оруулж ирж байгаа. Тэрнээс хасчгаа зүйл байхгүй. Дээр нь одоо би гав их гүшүүнийг ингэ санаа тавьж бол баярлж байна. Ирэх жилийн төсөв дээр байцаа шийдэх ажиллагааны зардлыг таныг одоо нэмэгдүүлж өгөх санал санаачлал гаргана гэж ойлгож байгаа. Бид нар энэ байгаль орчин экологийн гэмтрэгээс гадна соёлын өвийн эсрэг гэмтрэгүүдийг хүртэл үнэлэхэд маш хэмжээний одоо хөрөнгөний их үсвэр шаардлагатай байгаа гэдгийг хэлье. За доо жанцгийн сарын гэрлэгч асуулсан. За баярлалаа. Ийм нарийн чухал хуулийн төсөл орж ирж байгааг бол дэмжиж байгаа юм аа. Тэгээ хамгийн гол нь энэ хуулийн